Яаж та тусгай хэмжээнд тасалт өдөрт болоод 60-аас 80 хүн ирж байгаа. Энэ бол та зэрэг дор хаяр тийм ээ. Одоо 90-ээр манайх бол авч үлддэг. Тэрнээс биш очор дугаар авч. Та төрөлөө тэрчсэн хүн биш үү? Та одоо орж үзүүл гэхгүй 90-ийн хувьд. 90-ийнхээ хувьд хүнийг улаан шар ногоон гэдэг үзчихэж байгаа. За улаан 90-ийн хүн ирэх юм бол 10 хүний ард ирсэн байсан хүн ч тэр урдуунд орж үзүүлэх эрхтэй. Тэгтээ зэрэг чинь ард иргэд болтой зэрэг авчирсан хүмүүсээ за манай хүн төрөлөө тэрчсэн. А нэг хүний ард болтой зэрэг 5-аас 10 хүн дагаж явдаг. Нэг хүний ард. За ард иргэд тоцоо зэрэг дагуулж ирсэн хүнээ л би үзүүлж авах. Бус дурд нь 1000 хүнд хүн байсан ч хамаагүй. Миний авчирсан хүнийг л эдгээр хурдан үзэх ёстой гэдэг шаардлагыг тавьдаг. А нэгдүгүрт, хоёрдугарт нь бол манай тасаг бол галын шугамдаар ажиллаж байдаг. Яг үнэндээ фронт нь хамгийн түрүүний одоо бүр эхний иргэнд явдаг хэсэг байхгүй. Тэр ард иргэдийн дайралт байл. Тэгээд ажлын ачаалтаас нэмэгдээд ард иргэдийн одоо бухимд бол энэ нийгмийн зөвхөн байдал юм болгоны хэвэл мэдээллийн дараа зэрэг эрүүл мэндийн ажилчид ажиллаа хийх ёстой гэдэг бид нар ажиллаа хийх ёстой хийдэг. А дээрэс нь нэмэгд тал зэрэг ямар ч хүмүүсийг эдгээр үүсэх ёстой. Тэр хүн баг ажлынхаа цагаар ажиллаа хийж хаад ажлын бус цагаар өөрийгөө хангаж ирдэг. Ууг нь бол эрүүл мэндийн эрүүл мэнд гэдэг нь манай нийгэм маш үн хүндэг болгоод тэгээд нэг зүйл гэж бодож чаддаг. Яг тэ зэрэг өөрийнхөө эрүүл мэндийн төлөө тэр өөрөө цаг авахгүй тэр өнөөдөр бид нийгэмч тэлж байна л та 5 цаасаа олоод авъя. Ажлаа хийж 5 цаасаа авчихад ажлаа тарангууд эрүүл мэндийн хөөдөг. Энэ бол маш оо гурван ойлголт явж байгаа. Дээрээс нь яралтай тусламж бол ямар ч хамаагүй хүн үзэх ёстой гэдэг дайралтыг бид нар төгчин. Галын шугамд үнэхээр цогцсон айхтар энэ цөөхөн хүн 60-аас 80 хүнд үйлчлж байгаа энэ жижүүрийн 5 хүн хүн тийм ээ. Нэг үйлчлэгч байна, нэг эмч байна, хоёр сүлэгч байна, нэг эмч байна. Энэ хэд бол нэг сүлэгч бол үндсэндээ 3-аас 4 сүлэгчийн ажлыг хийж байгаа. Энэ болохоор сүлэгч үнэхээр одоо бас амжилт хугаа болоод гадагшаа татгшаа явж байна. За тэрнийх нь алдлыг бид нар одоо үлдэж байгаа нэг хэсэг нь хийж байна. А хэрвээ нэг ажилчдын цалин бас боломжийн үндсэн цалин нэг сая төгрөг болчиход гадагшаа ирмосоо гараад ажил хийгээд явуулсан юм бол байхгүй. Миний хувьд байхгүй. Би одоо үндсэндээ эрүүл мэндийн салбарт 28 дахь жилдээ ажиллаж байна. Энэ эрчим хүмүүстээ яаралтай тусламжтай салбарт амьдрахынхаа одоо 16 жил өмнө А залуу насанд даваад бол би бас л нөгөө морьтой морьтой тэмээтэй бол тэмээлээ сүлд нас нь моцигтай болж ирсэн л да. Энэ үдэл би энэ багийн энэ баг хүч гэж болж ирсэн. Тэр одоо хэцүү байна. Цалин гэдэг юм хүний амьдралын баталгаа үнэхээр алах болно. Амьдралын баталгаа өдөр цагаараа. Баярмаа. Хүний амьдралын баталгаа хамгийн гол. Тэнд үдэл юм.